Нэвтрүүлэг үргэлжлэн хүрсээр байна. Энэ удаагийнхаа дугаарыг та бүхэнд Линхуа салоноос бид бэлтгэн хүргэж байна. Тэгэхээр охид бүсгүүчүүдийн сэтгэлийг зовоодог томоохон асуудлын нэг бол таргалалт гэдэг нь нууц биш. Тэгэхээр эмэгтэй хүн бүр гуайлаг сайхан биетэй байж хүссэнээрээ хувцаслаж өөртөө итгэлтэй бардам алхахыг хүсдэг шүү дээ. За, гэвч таргалтаасаа болоод тэр бүр чаддаггүй нууц биш. За, тэгвэл үзэгч та бүхэнд бид өнөөдрийнхаа дугаараар турах хамгийн хялбар арга болох Линхуа салоныг танилцуулж байгаа юм. Тэгэхээр Линхуа салон бол хамгийн орчин үеийн, сүүлийн үеийн дөрвөн төрлийн аппаратаар үзэгч та бүхэнд үйлчилж гуайлаг сайхан биеийг танд бэлэглэж байгаа юм. Тэгэхээр та эднэд хүрэлцэн ирснээр хамгийн эрүүл, хялбар, хямд зардлаар богинохон хугацаанд турж гайхалтай сайхан биетэй болох боломжтой юм. За, тэгэхээр яг одоо турахыг хүсэж байгаа үзэгч та бүхнийг дэлгэцэндээ ойртон суухыг урьж байна. Та турахыг хүссэн газраараа эсвэл бүтэн биеэрээ хүссэнээрээ богино хугацаанд турах боломжтой. Үр дүнгийн хувьд 14 хоногийн дотор таныг эрс өөрчилнө гэдгийг эдний хамт олон онцолж байгаа юм а. Та эднийд ирснээр дөрвөн төрлийн тураах аппаратаар үйлчлүүлээрэй. Өөхөн эсийг уйлуулах аппарат. Энэхүү аппарат нь дасгал хөдөлгөөн болон хоолны дэглэмээр арилдаггүй дархлаатай буюу олон жил хуримтлагдсан өөхийг задлана. Биед хуримтлагдсан өөхийг гурвалсан технологиор хайлуулж арилгана. Таргалалтандаа санаа зовдөг бүх л хүмүүс энэхүү аппаратны үр дүнг нь мэдрэх боломжтой. Эхний хэдэн эмчилгээний дараа таны өөхөн давхарга багасж байгааг та анзаарах болно. Хоёр дахь аппарат бол кавитацийн буюу ультра саунд. Энэ нь хамгийн сүүлийн үеийн тураах технологи юм. Дан ганц тураагаад зогсохгүй биеийг хоргуйжуулж бодисын солилцоог идэвхжүүлэх өндөр үр дүнтэй. Сөрөг үр дүн байхгүй, нас хүйс харгалзахгүй энэхүү аппаратаар үйлчлүүлэх боломжтой. Саун эмчилгээ буюу хор тайлах. Энэхүү үйлчилгээ нь өөхийг задалж тураахаас гадна давхар эрүүлжүүлэх үйлчилгээтэй. Биед хуримтлагдсан хорт бодисыг шингэн хэлбэрт оруулж биеэс хөлс болон гадагшлуулна. Ингэж хөлөрснөөр биед хуримтлагдсан өөхөн давхарга болон таргалалтыг багасгах онцгой үр дүнтэй байдаг юм. Мөн бодисын солилцоонд түлхэц өгснөөр хөгшрөлтийн эсрэг үр дүн үзүүлж биеийг хоргуйжуулах үйл явцыг түргэсгэх юм. LPG аппарат. Таргалалт хөгшрөлтийн эсрэг хамгийн шилдэг арга болох LPG аппаратаар Линхуа салон танд үйлчилж байна. Энэхүү аппарат нь целлюлит арилгах, галбиржуулан тураах, хаван буулгах, булчин суллах, захын мэдрэлийг сайжруулах, арьс чангалах, бодисын солилцоог сайжруулах олон талын ашиг тустай онцгой үр дүнтэй юм. Та Линхуа салоноор үйлчлүүлж эхэлснээс 14 хоногийн дотор үр дүнг нь шууд мэдрэх болно гэдгийг бардамдуулгая. За, би турахын тулд өмнө нь зөндөө олон арга хэрэглэж байсан. Жишээлэхэд хоолны дэглэм барьж байсан, дээрэс нь олон олон сүлжээний бэлтгэл хэрэглэж байсан. Аа, тэгээд тэр маань тэр үедээ тураал эргээд таргалаад үр дүнгээ өгч байгаагүй. Дасгал хөдөлгөөн хий, фитнест явъя гэхээр бөөр маань өвддөг байсан болохоор дасгал хөдөлгөөн хийж чаддаггүй байсан. Тэгээд сүүлд нь Линхуа салонд ирсэн. Линхуа салонд ирж 14 хоног курс эмчилгээ хийж дөрвөн аппаратанд ороод би 5 кил хаясан байгаа. Миний одоо амьдралын эрч хүч нэмэгдсэн. Би галбир маань улам сайхан болж өөртөө итгэлтэй одоо эмэгтэйлүү хувцас өмсөд сэтгэл дүүрэн алхаж чадж байгаадаа маш их баяртай. За, тэгэхээр үзэгч та бүхэнд Линхуа салоны танилцуулга болоод за бас үр дүнг нь мэдэрчихсэн үйлчлүүлэгчдийн сэтгэгдлийг хамт хүргэлээ. Тэгэхээр үзэгч та бүхэн яг одооноос турахын тулд олон эм том хэрэглэх шаардлагагүй боллоо, бие зовоох шаардлагагүй боллоо. Линхуа салонд хүрэлцэн ирснээр та ердөө 14 хоногийн дотор гайхалтай үр дүнг мэдрэх боломжтой юм. Тэгэхээр та илүү дэлгэрэнгүй мэдээллийг дэлгэцэн доорх утсаар лавлахын зэрэгцээ доорх хаягаар зорион ирж үйлчлүүлэх боломжтой. Гуайлаг сайхан бие өөртөө итгэлтэй байхыг хүсвэл та Линхуа салонд хүрэлцэн ирээрэй.